Hi guys, за мол reaction тавтай морил. За энэ удаад би бас Даман Жижа. Жижагийн дунд хуруу гэдэг дуун дээр хийх гэж байна. Аа, студ 710 дээр цацсан байж штэ. За окей, бүгдээрээ эхэлцгээе. 710. Энэ студио 710 чинь нөгөө юу мех захгүй гэд бас нөгөө анхаа байгаа бичлэг хийдэг. За эхэлцгээе. 710 студио. Жижа дунд хуруу. Michelle made this treasure. It's precious. Хоживын дуртай хүмүүс зөндөө байна л даа. Хүүгийн гарууд бие биенээ хараад байна л даа. Хөрөг шэрлээ баяжин гинэ ёстой яана л даа. Хөгжний нэгээр алах байх та одоо яанав та. Тэр гүн баяны эксийн нөхрийн урд нь суусан хүүхэн хөмсөг хийлгэжээ. Вау. Тэр дээр байдаг бадаг ахын хормон явдлыг камерын дүрсэнд буулгажээ. Yes та. Гараас гардаггүй хэзээ ч тусдаггүй идэ тандгүй ер нь явцгүй ажил зөндөө. Гаднах байдлын гутал хувцсын гар утсын гэлцэн үсийн хараад тэд нүр гүлэг болно дөө. Мэдэхгүй зүйлээ мэддэг юм шиг аймар залаашаана. Маргааш нь болохоор зүгээ ч олохгүй хамраараа газар шаана. Мэдэхгүй зүйлээ мэддэг юм шиг аймар залаашаана. Маргааш нь болохоор зүгээ ч олохгүй хамраараа газар шаана. Шашин эхнэр хүссэн газраараа явж болно. Давар уугаад хүүхэн байсан ч эр хүн боллоо. Давар суугаад өглөө сэртэл ялтан боллоо. Тусал туслаар нүдээс нулимс туслаадахлээ. Йоо, одоогийн нийгмийн байгаа одоо байгаа байдлыг нийгмийг бүр шууд бүгднийг шүүмжилсэн биш. Даргын эхнэр болохоор тэгээ энэ тэнд хууль үйлчлэхгүй хаагуур чамаагүй чөлөөтэй явж болдог. Тэгэл бусад хүмүүст нь хууль Тэнгэрлэг Монгол, тэнэглэл Монгол, толбот Монгол, төлбөрөн Монгол. Биеэрээ төлөхгүй, гэрээрээ төлөхгүй, бэлэн төлөхгүй, насаараа төлөхгүй. Алах юм бол чамайг хараад шолох хүмүүс зөндөө. Аймар санаатай байна уу та гэхлээр байрандаа хөгцөрсөн дөө. Ийм л хүмүүсийн дунд, хэрүүл солиотой дунд, эргүү нийгмийн гол гүнд бүгд рүү цацсан дунд хуруу. Ийм л хүмүүсийн дунд, хэрүүл солиотой дунд, эргүү нийгмийн гол гүнд бүгд рүү цацсан дунд хуруу. Дунд хуруу, дунд хуруу, бүгд рүү цацсан дунд хуруу. Дунд хуруу, дунд хуруу, амьдрал тайм бол тааруулж. Дунд хуруу, дунд хуруу, бүгд рүү цацсан дунд хуруу. Дунд хуруу, дунд хуруу, сэтгэл санаа таагүй юу? Дунд хуруу, дунд хуруу, бүгд рүү цацсан дунд хуруу. Дунд хуруу, дунд хуруу, бүгд рүү цацсан дунд хуруу. Дунд Өөрөө гаргачихсан шүү дээ, тэр хуруу, бүгд рүү цацсан дунд хуруу. Дунд хуруу, дунд хуруу, бүгд рүү цацсан дунд хуруу. Тэр чигээр тасарлаа. Тэр чигээр тасарлаа. Тэнэг засаглалаа. Йоо, ийм ч ажиллана төр зад систем тэр. Йоо. Гэтэ одоо бас яг нийгмийн одоо асуудлууд руу ингээд шууд одоо жижа шууд орж ирж штэ. Энэ бол маш зөв. Тэгээд ингээд зөв хандлага одоо ингээд нэг юм одоо нэг байгаа газарт ингээл байгаа л ээж болохгүй байх гэж бодож байна. Ингээд нэг юм нэг хэвэнд орчоод ингээл нөгөө хэд нь ингээд шударга бус үйл явдлууд нь болж л байдаг. Бид нар зүгээр хараал ээж байдаг байж болохгүй гээд энэ чинь дуу хоолойгоо өргөсөн байна. Тэгээд Жижагийн дуунд бүгдээрээ хүндэтгэл үзүүлэх хэрэгтэй шүү. Тэгээд за энэ чи коммент үзсэн анхаар барилгын зүг. Хүүк эрэх цэрэг нь толгоосоо холбож л байна. Гоё дуу байна. Тийм ээ. Үнэхээр гоё дуу байна. За дахиад сонсъё. Энэ чинь бол аймар аймар үгнүүд ингэ явсан. Тэр гүн баяны эксийн нөхрийн урд нь суусан хүүхэн хөмсөг хийлгэжээ. Вау. Тэгчээ. Тэр дээр байдаг бадаг ахын хормон явдлыг камерын дүрсэнд буулгажээ. Yes та. Гараас гардаггүй хэзээ ч тусдаггүй идэ тандгүй ер нь явцгүй ажил зөндөө. Гаднах байдлын гутал хувцсын гар утсын гэлцэн үсийн хараад тэд нүр гүлэг болно дөө. Мэдэхгүй зүйлээ мэддэг юм шиг аймар залаашаана. Маргааш нь болохоор зүгээ ч олохгүй хамраараа газар шаана. Мэдэхгүй зүйлээ мэддэг юм шиг аймар залаашаана. Маргааш нь болохоор зүгээ ч олохгүй хамраараа газар шаана. Шашин эхнэр хүссэн газраараа явж болно. Давар уугаад хүүхэн байсан ч эр хүн боллоо. Давар суугаад өглөө сэртэл ялтан боллоо. Тусал туслаар нүдээс нулимс туслаадахлээ. За тэгээд үгнүүдийн бүгднийг нь сонсож бүгдээрээ аймар тархинд орж ийн. Тэгээд аймар аймар мөртүүд эхэлж гин. Тэгээ nice.. Бүгдээрээ Жижад бүгдээрээ лайк дарцгаая, subscribe дарцгаая. Жижагийн дунд туруу гэдэг дуу юм байна. Одоо cameraman Uncle Tommy гэдэг хүн хийсэн юм байна. За B2I Shield Mad гэнэ. Дунд туруу. Тийм ээ, нийгмийн асуудлын үүднээс дунд туруу гаргацгаая. <sighs> За. Окей, лайк, subscribe дарцгаарай.